Наадамтай эрхэм үзэгчид ээ Тулгар төрүүлсэн байгуулагчны 2230 31 жилийн Их Монгол улс байгуулагчны 800 Их Монгол улс байгуулагчны 813 10 13 14 жилийн Баянхонгор аймгийн үүсгэн байгуулагчны түүхэд 80 81 жилийн хурдан шүдэл нас гарааныхаа зурхай руу гарч байна. За, өнөөдөр Баянхонгор аймгийн сум сумаас бүрдсэн алт нийт 20 гаруй алтан дуурдан бүртгэгдсэнээс за шинэ баяр наадмын тухай хуулийн дагуу сэрвээний өндрөөр 13 насны морь 13 шүдлэн нас гасагдлаа. За, одоо шинэчилсэн нөгөө шинэ баяр наадмын тухай хуулийн дагуу дүрмээр мордож байгаа. За, энэ алтан дуурднаас Баянхонгор аймгийн Бөмбөр сум, Баянхонгор аймгийн Баян сум, Баянхонгор аймгийн Заг Баян цагаан, Заг Баян цагаан, Бууцгаан гэсэн сумуудын нийт 10 гаруй алтан дуурдан мордож байна. Өнөөдөр Бэлгийн улирлын 17 дугаар жарны усан бар жилийн морин ивээлтэй усан бар жилийн зуны сарын шинийн 11-ний бэлэг сайн өдөр аргын тооллын 2022-ны 7 дугаар сарын 10-ны өдөр Монгол улс даяараа үндэснийхээ их баяр наадам буюу хурдан морины уралдааныг эхлүүлж байна. За, энэхүү өнөөдөр бас Баянхонгор аймаг сая улсын баяр наадам сая хязгаарлан мордсон бол сая Баянхонгор аймгийн бас хязгаарланаас сая хэдэн чи өмнө мордож ирсэн барайнд орсон байгаа. Одоо шүдэл нас гарааны ганцур гарч байна. За, энэ наадалд явж байгаа хээр бол Баянхонгор аймгийн Бөмбөр сумын Журам хотын хээр байна. Өнгөрсөн жил бас шигшмэл хурдад айрагдсан үрээ байна. За, тэр цаад талд нь явж байгаа тэр халиу үрээ бол Баянхонгор аймгийн Баян цагаан сумын Жирмэдэрчийн халиу үрээ өнгөрсөн жил Баянхонгор аймгийн шигшмэл хурдад 6-аас үрээ байна. За, Бөмбөрийн баяр сайхны буурал үрээ явж байгаа харагдаж байна. За, Жамцын Хүрэлбаатарын хонгор үрээ Баянхонгор аймгийн Баянтэнэг сумын Жамцын Хүрэлбаатарын хонгор үрээ тэр манлайлагчийн тугийн ард яваад байгаа хонгор үрээ бол Жамцын Хүрэлбаатарын хонгор үрээ явж байна. Баянхонгор аймгийн Галуут сумын анх хоёрын хээр үрээ тэр цаахан нуур харагдаж байна. За, мөн бас дээр дүрээнд мордсон харагдаж байна. За, Баянхонгор аймгийн Заг сумын Бадамдоржийн хүрүүрээ энэ дунд харагдаж байна. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын Баяр тайвны хонгор үрээ дунд харагдаж байна. Баянхонгор аймгийн Баацхан сумын Тавгийн Эрдэнэ хотын зээр дүрээ явагдаж байна. За, Баянхонгор аймгийн Богод сумын үеач Сумъягийн уяанаас мордсон хээр нэлээ хойх нуурд ингээд харагдаж байна. За, одоо хэдхэн мөчийн дараа гарааны зурхай дээрээс мэдээлье. Эрхэм хүндэт наадамчдаа Тулгар дүрмсэн байгуулсан 2229 жил 30 31 жилийн Баянхонгор аймгийн үүсгэн байгуулсан 80 жилийн хурдан шүдэн гарааны зурхаагаас гарлаа. За, хурдан шүдэн Баянхонгор аймгийн Баянтэнэг сумын Жамцын Хүрэлбаатарын хонгор хөтөлсөн гарч байна. За, түүний над дээр явж байгаа хурдан бол за Баянхонгор аймгийн Баянтэнэг сумын Жамцын Хүрэлбаатарын гүрээс Баянхонгор аймгийн Галуут сумын Адиас аймгийн Бат холбоогийн бороо хөтөлсөн байна. За, түүний цаад талаар Баянхонгор аймгийн Баянхонгор аймгийн Бөмбөр сумын Бууцгаа сумын Уран Батын хээр хөтөлсөглөө. За, Баянхонгор аймгийн Богод сумын Сумъягийн хээр юм шиг байна. За, ард дээр нь явж байгаа бол Баянхонгор аймгийн Галуут сумын Адиас аймгийн Бат холбоогийн бороо. Түүний ард дээр Баянхонгор аймгийн Баянтэнэг сумын Жамцын Хүрэлбаатарын хонгор. За, тэр цаана явж байгаа хулуур Баянхонгор аймгийн Баянхонгор сумын Баяр тайвны хулуур явж байна. За, эхний дөрөв ингээд нэлээд сэрүүхэн гараа хөтөлж эхэллээ. За, одоо нэг жоохон. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа Тулгар үүсгэн байгуулагчны 2230 31 жилийн Ардын улсын 101 жилийн Баянхонгор аймгийн үүсгэн байгуулалтын түүх 80 жилийн хурдан шүдэн гарааны ган зургаагаас гараад километр гарan явж байна. За, одоогийн байдлаар нэг 20 10 гаруй үрээ нэлээд ширүүхэн байна. Зул задраагүй бөөн явж байна. За, энэ хамгийн ард явж байгаа 48 номертой хээр бол Баянхонгор аймгийн Баян сумын Тавгазрын хээр рүү явж байна. За, түүний урд дээр явж байгаа дээр бол Баянхонгор аймгийн Галуут сумын Анх хоёрын халзуур явж байна. За, цаад талд нь Баянхонгор аймгийн Баацхан сумын Тавгийн Эрдэнэ хотын зээр рүү явж байна. За, Бөмбөрийн нөгөө Баян Бөмбөрийн сумын юу яаж Баяр Уран хотын хээр рүү тэр нэлээд хойно явж. За, энэ хэсэгт явж байгаа өөр нэг танилцуулъя. За, Баянхонгор энэ хамгийн ард явж байгаа хулуур бол Баянхонгор аймгийн Баянхонгор сумын Баяр тайвны хулуур. Баян цагааны. За, энэ хэсэгт Баянхонгор аймгийн Бууцгаан сумын яач Уран Бөмбөр сумын яач Уран хотын хээр рүү явж байна. За, Баянхонгор аймгийн Баянбулаг сумын яач Тавгазрын хээр рүү хамгийн сүүлд явж байгаа хээр рүү бол Баянхонгор аймгийн Баянбулаг сумын 10 гарааны өрөөнд нэлээд ширүүхэн явж байна. Эрхэм наадамчдаа Баянхонгор аймгийн 80 81 жилийн хурдан шүдэн. Гарааныхаа 6-аас 4 5 км явлаа. За, энэ хамгийн ард явж байгаа хэр бол Баян Хонгор аймгийн Давангөлдрийн хээр рүү явж байна. За, Эрдэнэ 5 Эрдэнэ хотын дээр рүү энэ дунд явж байна. Анц хоёрын хад руу явж байна. Түүний урд Бөмбөрсмөөс Баяр сайхны буурал руу явж байна. За, Баяр нямын хээр рүү явж байна. Уран ботын хээр рүү гээд 10-аас хүрээнүүд бол энэ багцаанд явж байна. За, хэдэн зөндөө эхний хэд хүрээнд дээр очино. Энэ хэд хүрээнд дээр очино. За, эхний ингээд 10-аас багцаанд явж байгаа Баян Хонгор аймгийн Бөмбөрсмөөс Уран ботын хээр явж байна. За, энэ хамгийн ард явж байгаа хулар бол Баян Хонгор аймгийн Баян Хонгор сүмээс Баяр тайвны хулар явж байна. Түүний урд дээр явж байгаа Баян Хонгор аймгийн Баян цагаан сүмээс Жигмөдөрчийн хадны хүрээ явж байна. Түүний наад дээр Баян Хонгор аймгийн Баян Жамсын хүрээ хонгор. За, хамгийн хүчтэй. Удам залгасан уяачин даанч одтой доо. Уурга сунгаж эмээг хазарн бавартай да. Сан тавиж уяа тойроод учиртай да. Сайхан Монгол адуу Соломогийн бор, за, түүний ард дээр нөгөө 25 номертой галт дүр яв. Түүний ард дээр явж байгаа Баян Хонгор аймгийн Баян цагаан сүмээс их хотын журмдэрчин хадвраа. Түүний ард дээр Баян Хонгор аймгийн Баян сүмээс Жамсын Хүрэлбаатарын хонгор. Түүний ард дээр явж байгаа энэ хулар бол Баян Хонгор аймгийн Баян Хонгор сүмээс Баяр тайвны хулар гэсэн эхний 6 өрөө нэлээд өнгөлцөн явж байна. Араас нэлээд ширүүхэн орж ирж байгаа энэ хээр бол Баян Хонгор аймгийн Бөмбөр сүмээс Уран Батын хээр өнгөрсөн жил Баян Хонгор аймгийнхаа жигсмэл бүсэд хайрагдсан хулар энэ хээр явж байна. За, ингээд эхний 6 7 өрөө бол арынхаа өрөөнөөс нэлээд холбон давж явж байна. За, одоогийн байдлаар бол шилжингийн гараан дээр гараан өрөө явж байна. За, арынхаа өрөө жоохон харуулчих. Яа, нөгөө Баян Хонгор аймгийн бууцнаас Баяр нямын хээр энэ дунд явж байна. Баян Хонгор аймгийн Бөмбөр сүмээс Баяр сайхны буурлаар Анх хоёрын зээр дээр Баян Хонгор аймгийн Баян булаг сүмээс Давг газрын хээр гэсэн арватын өрөө явцаа. За, энэ хэдэн өрөөг дагаа явна. Ардын өрөөнд нэлээ хол яваа. Эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт үзэгчдээ, Тулгар төрийн байгууллагын 2231 жилийн Их Монгол улс байгуулагдсаны 811 жилийн Баян Хонгор аймгийн үүсвэр байгуулсан 81 жилийн хурдан шүдэн нас гарааныхаа 6-аас гараад явж байна. За, энэ нэг бууцгаан сүм рүү яаж Баяр нямын хээр энэ дунд явна. За, эхний нэг 7 8 10 7 8 өрөө бол нэлээд ширүүхэн холбонд явсан байна. За, одоо энэ Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын яаж аймгийн алдарт яаж аймгийн гоц мэргэн Баяр тайвны хулар энэ дунд явж байна. За, сум аймгийн наадам Эзэн баяр наадам 2 3 удаа орсон хулраа энэ явж байна. За, өнөөдөр бол нэлээд сайхан ширүүхэн үйлдэл явж байна. За, энэ урд явж байгаа 5 6-гийн марцан дээр явж байгаа хүрээ бол Баян Хонгор аймгийн Баян болог Баян сумын яаш аймгийн алдарт уяа Жамсын Хүрэлбаатарын хонгор нэлээд ширүүхэн үйлдэл 6 талаа дээр явж байна. А түүний урд дээр явж байгаа бол Баян Хонгор аймгийн Баян цагаан сумын Их хотын жигмөдөрчин хайлуураа явж байна. За, энэ урд явж байгаа хээр бол Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын яаж Гэнтэн сөрөнгийн Уран ботын хээр өнгөрсөн жил Баян Хонгор аймгийнхан баяр наадамд хайрагдсан хээр энэ үнэ. За, саяхан бас өнгөрсөн тэгээ ооны баяр наадам гэж түрүүлээд ирсэн гэсэн баха. За, энэ урд явж байгаа бор бол Баян Хонгор аймгийн Галуутын аймгийн алдарт үеэж Адьяа сэрэнгийн Бат толгойн бор нийтэн ширүүгүүдтэй 3 дээр явж байна. За, энэ бор бол Баян Хонгор аймгийн Галуутсан үеэж Адьяа сэрэнгийн Бат толгойн бор гэдэг байна. За, энэ жил бол Бат толгой уяач бол нэлээ сайн уяж байгаа. Өнөөдөр бол бас сайхан үрээж бас хурдан байгаа байна. За, эхний хоёр бол нэлээ хол явлаа. Баян Хонгор аймгийн богод сумын уяач Сумьягийн уян дээрээс морцсон. За, яг уйсан эзэн яг эзэн хүний нөө сайн мэдэхгүй байна. Сумьягийн уян дээрээс морцсон 21 номертой богод сумын ээр гэсэн ард дээр нь явж байгаа 25 номертой галтар нэлээ ширүүгүүдтэй яваад байна. Хонгор аймгийн богод сумын Сумьягийн уян дээрээс морцсон Гамбатын хээр гэсэн бол аман хүзүүн дээр Баян Хонгор аймгийн Баатгаан сумын яаж Батсайхны галтар аман хүзүүн дээр явж байна. За, энэ жижиг баг наадам Балдаржийн Батсайхны галтар энэ бол үнэхээр бас. Жижигхэн би нэг хурдан мөр хуц хоёр жижигддэггүй маа гэж үнэхээр жижигхэн өрөө гоё тохиолтой юм аа. За, энэ хээр бол үнэхээр хол явж байна. За, Баян хонгор аймгийн Богод сумын нуяа Сумъягийн уян дээр удмартсан Ганбатын Үе момогийн Сумъягийн уян дээр удмартсан Ганбатын хээр хүрээ хөтөлсөн хэвээрээ. За, энэ хээр бол үнэхээр өнөөдөр хурдан байгаа юм байна. За, энэ Дэндүүн Ганбат бол Ганбатын хээр хүрээ байна. Баян хонгор аймгийн Богод сумын нуяа аймгийн алдартай Бүү момогийн Сумъягийн Бүү мамгийн Сумъягийн уяж хурдлуулж байгаа Баян хонгор аймгийн Богод сумын Дэндүүн Ганбатын хээр хүрээ хөтөлсөн хэвээрээ. За, энэ хээр бол өнөөдөр нэлээ сайхан уужирсан байна. За, энэ ар талынхаа хүрээнд жоохон суугаад харъя. За, одоо бол даагандлагаа өнгөрцөн холбоогийнхоо хөндийгөө төгсөж байна. За, энэ дээр Баян хонгор аймгийн Баацгаан сумын уяас Балдарчин Бацаахны алтар аман хүзүүн дээр Баян хонгор аймгийн Өмгөр сумын Гиндэн батын уран Гиндэн сэрэнгийн уран батын хээр аман хүзүүн дээр Баян хонгор аймгийн Гадавт сумын Бат холбоогийн бор айргийн дөрөв дээр явж байна. За, ингээд тав айргийн хэд за ингээд сүүлийн хэд нүрээ гарч байгаа явуулнаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа. За, энэ дээр явж байгаа бол өөрөө бол Баян хонгор аймгийн Баянлэг сумын Жамцын Хүрэлбаатарын хонгор 12 номертой явж байгаа бол Баян хонгор аймгийн Баянцагаан сумын Жирмэдэрчин аль үрээ 6 дээр, Баян хонгор аймгийн Баян хонгор сумын Баяр тайвны хулраа 7 дээр, Баян хонгор аймгийн Бумбууцгаан сумын Баяр нямын хээр 8 дээр Анх хоёр Баян хонгор аймгийн Галват сумын Анх хоёр халз үрээ 9 дээр ингээд миний 9 үрээ нэлээд холхон явчихжээ. За, одоо халз үрэн дээрээс авахуулаад жигдхэн дагаа явнаа. Өнөөдөр Баян хонгор аймаг төдийгүй Монгол улсад яриан үндэсний их баяр наадмынхаа хурдан морины уралдаануудыг Монгол улсад яриа эхлүүлж байна. За, өнөөдөр Баян хонгор аймгийн шүдэн нас маань одоо холбоогийн хөндөгөөд өгсөө явж байна. За, Баян хонгор аймгийн гал ууцсан Жанх хоёрын Бадамсаянагийн Анх хоёрын халзан 9 Арватын дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын Жигмэд Мэх хотын жүгэмдэрчин аль үрээ 9 Арватын магцаан дээр явж байна. За, тэр нэлээд ширүүгүүлэлтэй Баян хонгор аймгийн Бууцгаан сумын Жамцын баяр намын хээр нэлээд ширүүгүүлэлтэй урагшиллаа. За, одоо Баян хонгор аймгийн Баяр тайвны хол жоохон хөлн саарсан. За, Баян хонгор аймгийн Баянлэг сумын Жамцын Хүрэлбаатарын хонгор энэ дээр явж байна. За, түрүүхэн хээр рүү арай л айргийн аргахнаа зургаалсан байгаа хээр залуу өрөөнд хөтөлж явсаар байгаа суусан. За, хонгор бол өнөөдөр бас гайгүй сайн хөлсөн гарцан гайгүй сайн явж байна. Хонгор бол ер нь дээгүүр доогуур алдтай сайхан зүрээ юм. За, нэг 5 6 5 дээр явж байгаа юм байна. Хонгор бол одоохондоо бол хөлн саараагүй явж байна. Эхний нэг 3 4 өрөө нэлээ бас холгон явж юм байна. За, эхний хэд өрөөн дээр жоохон. За, эрхэм хүндэт үзэгчид ээ Баян хонгор аймгийн Баацгаан сумын уяач Балдаржийн Бацаахны галтар үрээ дөрөв дээр Баян хонгор аймгийн Галуут сумын уяач Бат холбоогийн мөр айргийн 3 дээр явж байгаа бол Баян хонгор аймгийн Бөмбөр сумын уяач Уран батын хээр аман хүзүүн дээр явж байна. За, улаан чааш нэмнэтэй хээр бол Баян хонгор аймгийн Бөмбөр сумын Уран батын хээр Эндэн сэрэнгийн Уран батын хээр айргийн аман хүзүүн дээр явж байна. За, өнөөдрийн хурдан шүтлэн хөтлөөд байгаа өрөө бол Баян хонгор аймгийн газар хаана байна үл гэсэн царайтай явж байна. Баян хонгор аймгийн Богод сумын байж Бүүвэ мама хүүгийн сумья гэдэг уяаж төрийн их баяр наадамд морь айрагдуулж ирсэн сумья уяаж өнөөдөр Дэндүүн Ганбатын хэрэг уйж хурдлуулад өнөөдөр бол хөтлүүлсэн холбоогийнхон холбоо толгой дундууран цэнхэр манан сууна гэсэн холбоо толгой дундуур үнэхээр тоосгүй явуулж байна. Тоосгүй ганцаараа хөтөлж явж байна. За, хээр бол Баян хонгор аймгийн Богод сумын Сумьягийн үе зурдлуулж байгаа Ганбатын хээр байна. За, хээр бол өнөөдөр бол зэхэн өмсөн гатгацсан. Одоо энэ дээрээс ингээд нэг 4 гаруй километр яваад л барайнд орохоор арын өрөө бол нэлээд холгон зайлцсан явж байна. За, одоо арын өрөөнөөс бол хол сайхалтын дайтай гэж хэлсэн. За, арын ард дээр за ардын 1 2 3 5 өрөө. За, энэ дээр за нөгөө Баян хонгор аймгийн Бөмбөр сумын яач Уран батын хээр нэлээд ширүүгүүлэлтээр урагшиллаа. Хэрэн дээр ер нь очих байхаа энэ хэр бол үнэхээр хурд юм аа. Нэлээд арахнаа ширүүхэн урагшаа за ардын 3 4 үрийг харчаа. Тэгээд энэ хоёрын бол нэгээ хол явчих юм байна да. За, Баян хонгор аймгийн Галуут сумын яач аймгийн алдарт уяаж Адьяа сэрэнгийн Бат холбоо гэдэг залуу аймгийнхан баяр наадамд бас хэд хэдэн мороор харагдаад одоо аймгийн алдартын босгонд их ойрхон байгаа уяач та. За, ингээд бор руу найргийн 3 дээр явж байна. Өнөөдөр магадгүй бор руу. За, нөгөө Баян хонгор аймгийн Баацгаан сумын уяач Бацаахны галтар руу Баян хонгор аймгийн Баянлэг сумын уяач Жамцын Хүрэлбаатарын хонгор руу 2 4 5 дээрээс урагшиллаа. Баян хонгор аймгийн Бууцгаан сумын уяач Монгол улсын алдарт уяач Искрэгийн золбоотын за бараг л унган аттуу шухуу хаатай энэ нөгөө Баяр нямын ээр 6 гарын урагшаа явчлаа. Нэлээд ширүүгүүлэлтэй. За, эхний 6 өрөө бол нэлээд холдсон юм байна. Эхний 6 өрөө бол нэлээд холдоо явчихсан юм байна. Одоо энэ 6-аас бол ер нь арын өрөөнүүд бол ирэхгүй байна. За, энэ 6-аас одоо аль аавын хүн өнөөдөр Уяачүний Эрдэм ухаан тулсан унаач хүүхдийн ахваа самбаагаараа нэг нь зургаалаж бусд нь айрагдах юм байна даа. За, одоо л унаач уяач хүүхдүүдийн ахвал самбаал мэдх юм байна даа. Хэдхэн мөчийн дараа одоо нэг 3-4 км яваад үрээнүүд маань марайнд орно. За, өнөөдөр бол Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа, Баянхонгор аймаг үүсгэн байгуулагчны 80 81 жилийн ойн баяр наадмынхаа хурдан шүдэлнээс явж байна. За, 29 30-нд бол Баянхонгор аймаг яг албан ёсоор 80 жилийнхаа ойн даншиг наадам засгийн газрын тогтоолтоор даншиг наадмаа авсан байгаа. За, энэ баяр наадам бол одоо энэ жил Баянхонгор аймаг бол зуншлага сайтай. Үнэхээр бас морьдын уяачдын хөдөлмөрийнхөө үнэлсэн сүүлийн 2 3 жил бас үндэсний баяр наадам бас зохиогдоогүй бас энэ жил бол одоо уяачд маань хөдөлмөрөө үнэлүүлж байна. За, энэ дээр явж байгаа Баянхонгор аймгийн Бууцгаан сумын уяач Баярнямын хэр, Баянхонгор аймгийн Баянлаг сумын уяач Тямцын Хүрэлбаатарын хонгор, Баянхонгор аймгийн Мат Галууд сумын уяач Бат холбоогийн бор гэсэн үрээнүүд 3 4 5-ын багцаан дээр л явж байна. За, хонгор бол өнөөдөр бол нэлээд сайн байна. Одоо хоолтой ч юм байна. Одоо бол яар юу дутахгүй бол хонгор өрөөгөө жоохон шахаад байхад бол тэр нь хүүхэд бол их шахаж байна. Хонгор бол одоо тэр за ингээд одоо энэ дээрээс бол Баянхонгор аймгийн энэ Бууцгаан сумын уяач Баярнямын хэр бол нэлээд ширүүхэлт өргөжлөх байна. За, Бат холбоогийн бор бол жоохон хөл нь жоохон саарамгжсан л одоо ерөнхийд нь бас жоохон. За, хонгор хэр хоёр бол одоо урд талын хоёр өрөөн дээр бараг очих байхаа. Баянхонгор аймгийн Баянлаг сумын уяач аймгийн алдарт уяач Жамцын Хүрэлбаатарын хонгор, Баянхонгор аймгийн Бууцгаан сумын уяач Жамцын Баярнямын хэр хоёр айран 4 5 дээр яваад байгаа. За, энэ хонгор бол Баянхонгор аймгийн Баянлаг сумын уяач Жамцын Хүрэлбаатарын хонгор. За, унаач хүүхэд нь 12 номертой. За, хэн гэдэг билээ дээ хүүхдийн нэрийг. Төвшин баяр хүү унтсан явж байгаа маань. Баянхонгор аймгийн Баянлаг сумын уяач Жамцын Хүрэлбаатарын хонгорыг 12 номертой Төвшин баяр хүү унтсан. За, айргийн дөрөв дээр явж байна. За, арын үрээнүүд бол нэлээд гаргацсан байна. За, одоо энэ хоёр өрөө бол урд талын энэ дээрээс бол одоо нэг 2 км явна. За, Жамцын Хүрэлбаатар бол одоо Шуумбор, Тасагт зэргийн хурдан морьдууд аймгийнхан баяр наадамд дайрагж байсан, хурдан хараа заргатай байсан, аймгийн 70 жилийн даах шүтлэн оруулж байсан Баянхонгор аймгийнхаа бас Баянлаг сумаас бол сүүлийн үед нэлээд сайн морио явуулж байгаа уяач бол Жамцын Хүрэлбаатар юм аа. За, түүний урд дээр явж байгаа хээр өрөө бол Баянхонгор аймгийн Бууцгаан сумын уяач Баярням уяач бол одоо Баянхонгор аймгийнхаа бас цагдаагийн албанд мөн олон жил ажилласан ийм уяач одоо насныхаа тэтгэмжинд гарчаад одоо моринд ордог ингээд шинэхэн уяач маань өчигдөр бас хоёр морь бас айрагдсан байгаа. Их морь соёолон хоёр айраг дуусан. Өнөөдөр бас хээррэгийн лавхан айрагт хийхээр байна. За, урд талын хоёр өрөөнд дээр очив. Хонгор хээр хоёр за. За, хонгор бол дөрөв дээр явж байна. Хээр бол одоо гурав дээр үргэлжлэн Баярнямын хээр бол нэлээд ширүүхэн хөлтэй үргэлжилж байна. За, эхний хоёр бол өөжирч явж байгаа. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яач Уранбатын хэр, Баянхонгор аймгийн Богод сумын Сумъягийн уяж урдлуулж байгаа Ганбатын хэр хоёр. За, Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яач Уранбатын хэр, Баянхонгор аймгийн Богод сумын яач Тэнд Ганбатын хэр Сумъягийн уяж урдлуулж байгаа. За, Уранбатын хэр бол үнэхээр хурдан юм аа. Тэгээ ардын хувьсгалынхаа баяр наадамд энэ улсынхан баяр наадамд урд хурдаан зорих гэж байгаад өнөөдөр бас Баянхонгор аймгийнхан баяр наадамд оролцож байна. Монгол улсын алдарт уяач Сэдүү гэдэг хүн, Монгол улсын тод манлай уяач Сэдүү гэдэг хүн, Баасангийн Сэдүү гэдэг хүн бол Бууцгаан сумынхан уяач нарт бол үнэхээр юм бас одоо хурдан морины төлөө бол үнэхээр хоёр гүн сэтгэлээр бас бие сэтгэлээ зориулсан Бууцгаан сумын уяач Монгол улсын алдарт уяач Искрийн золбоод одоо шинээр Монгол улсын алдарт уяачийн болцол хамгаалга Нямын Баттөмөр Баянхонгор аймгийн Бууцгаан сумын аймгийн алдарт уяач Батдорж тэргүүтэй уяач нарыг бол үнэхээр морины төлөө бол бас үнэхээр сэдэв алдарт бол Бууцгаан сумдаа бол хурдыг түгээж байгаа уяач бол сэдэв алдарт юм аа. Одоо энэ Уранбатын бэлэвсэн хээр бол Баянхонгор аймгийн Бууцгаан сумын уяач Бууцгаан сумын уяач Уранбатын хээр нам өзөн дээр явж байна. За, түүний урд дээр явж байгаа бол Баянхонгор аймгийн Богод сумын уяач Бүүэмийн сумья гэдэг уяач бол Монгол улсын Дэндүүн Ганболдын. Хонгор халзан хүрээг улсын баяр наадам шүтлэн хүрээ айрагдуулж байсан. Хонгор даагаа бас төрүүлгэж байсан. Үнэхээр улсын баяр наадмын довтоо яаж игэл ҮМО-гийн совин ягдаг яач юм аа. Өнөөдөр энэ Ганботын хээр хүрээг бол өнөөдөр уншсан, өчигдөр азаргаан төрүүлгэсэн, их морь айрагдуулсан сумын ягдаг үеач бол үнэхээр богод сумаас бол үнэхээр энэ цаг тодорсон, үнэхээр шилдэг үеач юм аа. За, улаан жижигтэй энэ хээр хүрээ Ганботын хээр бол хөтөлсөн, нэлээ алсыг харсан. За, одоо энэ дээрээс бол километр гаруйхан яваад бол ер нь бол вариант орноо. За, одоо километр үзэгчдийн ер нь бол одоо километр гаруйхан. За, энэ жил одоо Даншиг наадамтай Баян-Хонгор аймаг 29 30 31-ний өдөр бол Баян-Хонгор аймаг түүх 80 жилийнхээ одоо засгийн газрын тогтоолтой Даншиг наадмаа байна. За, Ганботын хээр бол одоо бол үнэхээр бас сайхан сэлүүхэн хөтөлсөн уужуухан. За, дараас нь одоо энэ дэл Уранбатын хээрийг шахах байхаа. Уранбатын хээр бол алт сайтай ер нь дээгүүр тоогон сайхан томхон алсалдаг сайхан хүрээ байна. За, хээр бол өнөөдөр бол хоолтой затгалан хоол сайтай байгаа маань яртайч байгаа хүрээ байна даа. Ганботын хээр бол Баян-Хонгор аймгийн богод сумын яаш Тэндвийн Ганбот Баян-Хонгор аймгийн богод сумын яаш Сумъягийн үе хурлуулж байгаа Ганботын хээр бол хоолтойхон нэлээн ширүүхэн яртайч байгаа юм. За, одоо энэ хоёрын одоо гал гарсан уралдааны хүн зүр дээр гарнаа. За, хээр Уранбатын хээр хөдлөглөө. Уранбатын газар за энэ хоёр өстө нэлээн ширүүхэн хөдөлж байгаа. За, машин энийг дүүрэн 50 милтэй хөдөлж байна даа энэ хоёр биш. Гал гарсан уралдаан гэж энийг л хэлэндээ. Баян-Хонгор аймгийн Баян богод сумын яаж Ганботын хээр Баян-Хонгор аймгийн Бөмбөр сумын яаж Уранбатын хээр хоёр уралдаж эхэллээ. За, үзвэрийн 6 дээр бол аль бяртай хийсэн. За, Ганботын хээр бол үнэхээр бяртайхан ч байна, хоолтойхон ч байна. Өнөөдөр бол Уранбатын хээр арай дийлсэнгүй ингээд Баян-Хонгор аймгийн богод сумын яаж Ганботын хээр төрүүлж Баян-Хонгор аймгийн Бөмбөр сумын яаж Уранбатын хээр амуу зүүн дээр орлоо. Яа, ингээд дараагийн хүрээнүүд бол за нөгөө Баян-Хонгор аймгийн Бууцгаан сумын уяач Баяр Нямын хээр нэлээн ширүүхэн гурваар ирж байна. За, Баяр Нямын уяач бол одоо их насныхаа морийг айрагдуулсан, соёолонгоо айрагдуулсан. За, өнөөдөр бол Баяр Нямын уяач бол энэ жил үнэхээр одтой байгаа юм байна. За, Баяр Нямын хээр 77 номертой мордсон Баян-Хонгор аймгийн Бууцгаан сумын уяач Баяр Нямын хээр айргийн гурваар одлоо. За, 4 5 6-гийн хүрээнүүд бол ойрхон юм байна. За, энэ өдөр энэ дээр одоо бяр хурд хоёронд гарна даа. За, Баяр Нямын хээр Баян-Хонгор аймаг үүсэн байгуулагдсаны түүх 80 жилийн ардын хувьсгалын 100 101 жилийн Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын уяач аймгийн алдарт уяач Ямцын Хүрэлбаатар өнөөдөр 12 номертой хонгор хүрээгээ айрагдуулж байна. За, айргийн таваар Баян-Хонгор аймгийн Галуу сумын уяач Адьяс аймгийн Бат-Улуугийн борор айргийн гурваар орж арайхан Баян-Хонгор аймгийн Баацгаан сумын уяач Батсайханы галтар хүрээ арай айрагдаж чадалгүйгээр зургааллаа. За, галтар хүрээ бол үнэхээр өнөөдөр үнэхээр хурдан байлаа даанч. За, ингээд зургаалаа. Баян-Хонгор аймгийн Баацгаан сумын Батсайханы галтар хүрээ зургааллаа. За, 6 доод 6-гийн хүрээс нь 7 дээр Баян-Хонгор аймгийн Галуу сумын уяач Анкагийн халзан хүрээ. Түүний ард дээр Баян-Хонгор аймгийн Баацгааны Лхагван Эрдэнэ хотын зээрдвэрэ. Түүний ард дээр Баян-Хонгор аймгийн Баян-Хонгор сумын Баяр тавны хул хүрээ гэсэн хүрээнүүд явж байна. За, 7 дээр явж байгаа хүрээ бол Баян-Хонгор аймгийн Галуу сумын уяач Анх баярын халзан хүрээ ингээд 7 Баян-Хонгор аймгийн Баацгаан сумын уяач Лхагван Эрдэнэ хотын зээрдвэрэ 8 хавьцаа. Баян-Хонгор аймгийн Баян-Хонгор сумын уяач Баяр тавны хул хүрээ 9 хавьцаа. За, Баян-Хонгор аймгийн Бөмбөр сумын уяач Баяр сайхны буурал халзан хүрээ ингээд 10-аад хавьцаагаар орлоо. Аймгийн Баяр наадмын одоо урдан шүлэн насны морьдын уралдаанд барианд орж Баян-Хонгор аймгийн Богод сумын уугуул аймгийн алдарт уяаж Тэндвийн Ганболдын хээр хүрээ түрүү магнат хурдаллаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, одоо Богод сумын уяач нар одоо үнэхэрийн сайхан наадаж байна. Өнөөдөр одоо бас Баян-Хонгор аймгийнхаа баяр наадмаас хоёр түрүүнийг айраг хүртлээ тийм ээ. Тэглээ тэглээ. Өчигдөр азаргаан түрүү эхэлсэн бас өнөөдөр таван насныхаа сүүлийн шүдлэнгээр бас түрүүгээр төгсгөлөө. Дараачийнхаа бас улсынхаа бүс дахь амжилттай оролцох байх гэж бодож байна. Тэгээд Баян хонгорчуудтай болон. За, өнөөдөр одоо бас Баян-Хонгор аймгийнхаа баяр наадамд одоо хичнээн морьтой ирэв, бусад морьдууд бас яаж оролдов тийм ээ? Тэгээ таван насны долоон адуутай ирсэн. Тэгээд тэн дотроос шазаарлан 9-оор тохилоо, нэг их морь 10-аар тохилоо. Бусд нь дөрвөн айраг түрүүллээ. Сайхан наадлаа. За, таны хувьд одоо бас энэ Дэндэвийн Ганболд гэдэг хүний одоо сонгор хал зүүрийг төрийн их баяр зингэл наадамд дайрагдуулж ирсэн. Тэгсээ хонгор хал зүүрийг Ардын хувьсгалын 95 жилийн ойд айргийн 5-аар 96 жилийн ойд нь айргийн 3-т хурдлуулж байсан. Тэгээд энэ жил ахтайгаа бас уяа нийлж улсынхаа бус бэлдэж байгаа. Тэгээ хонгор халзан азарга манаас энэ жил уягдаж байгаа. Өчигдөр сумынхаа ардын хувьсгал бас төрүүлсэн байгаа. За, хээр хүрээний одоо удам хөгжлийн тухайд сайхан ярьж өгөөч. Хээр хүрээ Дорнодын Матад Загжимэн сайхан гэдэг хүний нунгаа адуу. Тийм гам болдоход мэндээ сайд бэлгэнд өгсөн гэсэн баха. Энэ өмнө нь бас дааган цагтаа уягдаж юу? Тан дээр уйж ирээд одоо анхны уралдаан. Тий. Энэ сая ерөөс хоёр дахь уралдаан. Сая сумдаа сорилго төрүүлээд энэ ч нэрээ төрүүлж ерөөсөө битүү хат өмнө оролцож байгаа гат. За, танд бас баяр хүргье. Тэгээд бас хонгор нутгийнхаа нэрийг гаргаж одоо бас түр түмнийхээ их баяр зангил наадамд олон мөр айрагдуулж морьдны дээд цолонд хүлэхийг одоо бас ерөөл өргөё. За, ерөөл өргө боллоо. Та бүхний ажил амжилт хүсье. За, баярлалаа. За. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын уугуул Гиндэн сүрэнгийн Уранбатын хээр хүрээ одоо аман хүзүүнд хурдаллаа. За, баяр хүргье. За, баярлалаа. Энэ манай аймгийн алдартай биш Уранбат найзын өрөө байгаа маа энэ. Тэгээ өөрөө арайхан харсан ирж амжсангүй. Тэгээд би өрөөг нь авчир тавьсан. Амаа үзүүллээ, сайхан тохилоо. За, хээр хүрээ энэ жилийн тухайд одоо хэд дэх уяан дээр мордож байна? Энэ жил ерөөсөн анхны уяагаараа мордож байна. Ноднин хонгорын шигшмэл хурдад таваар орсон. Тэгээд бага жижиг наадамд орсон 2 3 орсон. Тийм амжилттай л байна. Таны тухайд өчигдөр одоо бас азарга айрагдлаа. Мөн одоо бас сумын уяач нар хэрхэн яаж оролдож байна? Хэдэн насны морьтой ирэв? Аа, би энд нэг 5 насны морьтой ирээд яалаа. Нэг аман хүзүү, хоёр айраг авлаа. Наадам сайхан болж байна. За, тэгээ нийт одоо наадамч олондоо бас сайхан баяр наадмын мэндчилгээ дэвшүүлэхгүй. Аа, за сайхан наад дараалъя. Наадамч олондоо. За, баярлалаа. За, баярлалаа. Баянхонгор аймгийн баяр наадмын хурдан шүдэлэн насны морьдын уралдаанд барианд орж, за Баянхонгор сумын уяач Жамцын баяр нямын хээр айргийн гуравт хурдаллаа. За, танд баяр хүргье. За, баярлалаа. За, одоо Баянхонгор аймгийнхаа баяр наадамд одоо үнэхээр сайхан наадж байна. Өчигдөр одоо их насны морьд айрагдсан, хонгор соёлоо ам үзүүлсэн. Өнөөдөр одоо шүдлэн үрээ айрагдлаа, тийм ээ. Тэглээ сайхан наадж байна. За, энэ одоо жилийнхаа наадамд хичнээн насны хэдэн морьтой уралдаж байна. Бусад морьдууд одоо бас яаж уралдав? За, их насны соёолон шүдлэн даага ингээд дөрвөн насны морьтой ирж уралдаж байна. За, хээр хүрээний удам хөгжлийн тухайд. За, хээр хүрээ энэ Монгол улсын алдарт туяач Искрагийн Золбоо ахын маань Юмбү хээр азарганы төл. Тэгээ аймгийн алдарт туяач Чулуунбаатарын Амарснагийн унгаа дөө. За, урд өмнө нь одоо бас даага насандаа уралдаж юу? Энэ жилийн тухайд одоо хэд дэх уяан дээрээ мордож байна? За, бага жижиг наадамд бас сунгасан, тэгээд одоо ингээд анхны битүү хүрээ дээ. За, танд одоо бас баяр хүргье. Цааш цаашдаа бас олон наадмаас айраг түрүү хүртээрэй. За, баярлалаа. Тэгээ сайхан наадцгаарай. За, Баянхонгор аймгийн баяр наадмын одоо хурдан хязгаарлалт насны морьдын уралдаан барианд орж, хязгаарлалт насны морьдын уралдаанд Баянхонгор аймгийн Галуу сумын уугуул уяач Адьяа сүрэнгийн Бат холбоогийн бор айргийн тавд хурдаллаа. За, баяр хүргье. За, баярлалаа. Наад урдагч ирсэн сайхан наадам болж байна. Бор хүрээ маань таваар орсон сэтгэл өндөр байна. За, бор хүрээний одоо удам хөгжил, урд өмнөх амжилтуудын сайхан дэлгэрэнгүй. Төв аймгийн Алтанболог сумын Нямаа гэж хүний унгаа дууг юм аа. Энэ сая дээр нэг Эрдэнэцогтод нэг бага наадамд орсоо. Айрагдсан. Төрүүлсүүр байгаа. Тэгээд хоёр тоол төрүүлж байна. Нямаахтаа баярлалаа. Сайхан урд өрөө өгсөнд. За, наадам зохион байгуулж байгаа та бүхэнд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Сайхан наадцгаарай гэж баян онгорчуудаа явъя. За, танд одоо бас баярлалаа. Одоо бас 2020 онд одоо бас Баянхонгор аймгийнхаа баяр наадамд хар морь айрагдуулж байсан тийм ээ. Тий, өмнө одоо бас аймгийнхаа баяр наадамд яаж оролцож байв? Таны хувьд одоо бас удам дамжсан 18 онд буурал азарга амуу үзүүлж байсан. Амуу үзүүлсэн. 20 онд хар мар хар их насны морь таваар оруулж ирсэн. Тийм, манай аймгийн алдарт Эдисэрэн гэдэг хүн байт юм уу? Би бандан сумын алдарт Эдисэрэнгийн Бат холбоо гэдэг хүн баг. За, танд одоо бас баяр хүргье. Цааш цаашдаа одоо бас олон айраг түрүү хүртэж одоо бас морьтны зээ цолонд хүрэхийг ерөөл өргөё. За, баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье. Ажлын амжилт хүсье. За, баярлалаа. За.